Ерөнхий сайдаа багаар нь дэмжье. Сүүлийн 4 жилд ажиллаж байхад одоо Оюун-Эрдэнэ гээд засгийн газар нь болоод би бол одоо өрийн үтээлтэй ажиллаж байна. Авилгалын эсрэг одоо үйлдвэрлэлээ дэмжиж, одоо тэр нүүрсний асуудал эд нартай ярьж байгаа бол би зөв зүйтэй л гэж бодож байна. Сайн ажилласан л гэж боддог шүү дээ. Цэцэрлэгийн хүртээмж нь хүрэхгүй болохоор нэг жижиг нэг цэцэрлэгтэй нэг хамтраад байдаг юу байдаг шүү дээ. Нэг гэр цэцэрлэг, тиймэрхүү цэцэрлэг дээр аягүй их. Ямар ч зэн хүүхдээ ямар ч өглөө цэцэрлэгтээ өгчөөд ажиллаа гэдэг байхад ямар ч асуудалгүй. Бас 5 6 жилийн өмнө бас ийм байгаагүй. Сая чинь бас ковид болсон, тий. Ковидыг бол бас эвтэйхэн шиг тэгэл гарчихшаа. Тэгээ дээрэс нь яг авилгалтай тэмцэх гээл нөгөө нэг анхнаасаа нэг үзээд нь штэ. Тэгээл нэг тиймэрхүү юмнуудыг эхлүүллээ гээл. Эрг хүний хувьд бол тиймэрхүү юм харж байна. За Оюун-Эрдэнийг бол би овоо сайн хийдэг л хүн гэж бодсон шүү дээ, тий. Бас одоо үзэл бодол юм хумыг овоод ил тод хэлээд яагаад гэж би Оюун-Эрдэнийг бол итгэж байгаа. Ард түмний ялалт. Монгол ардын нам.